Quen te rudu se da ganse ko bom. Asu se ka adu te wa do yim gane. Mane ji ter khorul so gulan de yav do ku gren kha de khi ge de de ab ge be him ben. Fi ge ji yav de ge ge o ta te khorin na ha khur tro che ge ba ha kharcha ne jin chin ge su gu ba em ge ba che thumur dam ter du so dam de yiret em ge te no ya ba chu gu Бараг 60 жилийн өмнөх явдал. Хар вагаас амьдрал үдсээр одоо ярьж байгаа бүхэн ном содор болсон хөш юм аа. Сумын эмч үзээд ханиа тундрвал хатгаа болно шүү. Цагаан сарын өмнө ядаж хит хоног хэвцэн дээр шүү гэж хэллээд нилээ хэдий юм бичиж хөшнийг явууллаа. Ойр дамтан хүн бужигнаа жаахан ядарсан бас вэ. Ирж хөвтөөрэхтэй заа юу? Ирж хөвтөөрэхтэй гинэ ажлаа дуухад. Баян уулсан, модтой, уултай. Улз голоо төссөн буриад зоны суйрын төвүүдийн нэг. Бас л цагаан сарын босгон дээр дэлгүүр хоршооны үү таалга завгүй онголцсон өдрүүд эхэлжээ. Тэтгэврээ авсан хөвгшөд цагаан сарын өмнө бэлэг сэлт бодогдож хідэн хүүхдүүдэн сэтгэлээс гардаггүй. Энэ удаа зээ ижил цэцэг ээжтэйгээ өвөөгөө дагаж яваад бол арт гэрд үлдэхтэй баахан захиас хэлсэн бүтэд эмээгийнхээ сануулсныг мартлагүй өвөөдөө сануулан тусалж байлаа. Сумын төв орсон хүмүүс үдээс хойш хид хідэн айлаар орно. Малчин хүнд өглөөнөөс ороо болтол зүгээр суух зав гардаггүй. Сумын төв ойрхонч тэр үр ирэх зав болдоггүй. Олуулаа яваад хэд нэгэн хөшнийг зэрж очино. Ороо болж нар доошилжээ. Чавар уярсан байна. Эднийг ирэхэд айлынхан сүрхий ухтлаа. Балжин юмгүй дугар ахын даяр лээ. Бага насандаа хоёр өөр айл төссөнтэд мах тусны тасархай ахан дүүс. Уулыг цас, эрийг нас гэж үнэн. Ахан нас дээр гарч бие чилэрхэд дууджээ. Хүн бүр удахгүй болох цагаан сарын ха тухай бол Балжин юмгүй ахтайгаа уулзахтаа баяртай байж эднийхээ сөдөлсөн. Одоо хүүгийнхээ сумын төвд байдаг шинэ байшинд нь очино. Хүүн энд ажихуй ирхэлж суурин амьдралд хүл тавь гэж бодсон ч байж мэднэ. Тэд баяр жаргалынд цогтаа ирлээ. Балчин юм өгнөх үр хүүхэд аччихсан ахトゥ гэвэл тун олуулаа. Үнэхээр олуулаа. Ороо тийшээ дуу хуурууллаа. Дуу хуургүй бүрээд гэж хаа байх вүлээ. Алахаа жегэ дагаа
Хордон хүлэг сэтгэлээ алдсан эр хүн хаач явсан шамц түлгээл юм. Хөгчүүлэг гэрт дуу хоор хоол ундулж байх үе зарим нь морд тойрсон ярээнд алдсан байлаа. Үлдэр үлдлгээ явуулах санаатай л үдсэж байна да. А бас 389-ийн хасаагараа адлага байр мэрийг барьцаад л байна уул цомд бол тэгэл. За өөрийнхөө хүчээр босгох гээд үзээд байна л да. Уул цомд бол. Сум орсон гэж шөндөө ирсэн юм аа. За, энэ би урлын хэмжээ авлаа. За. Зэнцэрхүү Баттурч шин дээл эсгээр бэр балжмаа оройж нь суун. Хатам ээжийн дэргэд хацгаа буруу хайч бирж болохгүй зэгж их хичээлээ. Бүтэд гоо одоо 80 хол гарсан ч хараа хавяр ухаан саруул өгшөн. Нямба хянамга харж байлаа. Одоо басхад охид дээл ойх нь улам бүр цөөрсөөр байж мэднэ. Лоёд яаж хэл сэтгэе ядах юм аа. За сүтгөрөө ядах сэтгэ ойдог болгохгүй гэж байна. Тэгэл хоо Энэ өдөр хоёр хөгшин санаа зовх зүйл үгүй болсон ч Балжин Нямгаа сумын эмчэрч хит хоног хэвтэрэ гэсэн санаагийн зугаажээ. Юу юугүй битүүний өдөр төгчээ. Тавг засч идээ будаа өрхөл үлдлээ. Үүнийг бурайд хамгад утас сохих гэж ярьдаг. Дээл хувцас гоёл чимэгт ингэж нарийн утас сүлжин сохиход баг охтыг үүлэн сурах эрдэм эхэлнэ. Төмөр нэлийн дуу их дуулагч. Дуулагчин да тий. Тий, тэгэл дүүрэл тий. Ийм л хоёр дуу л тий. Хоёр бадаг юм бол тий. Тий, их зэгийе дуулаа юм бол тий. Хит хоног дээр дор бүжгэнсэн олон хамаг ажлаа ардааж битүүн цагаалганда бэлэн болжээ. Ажил амьдралд гар хөдлөж байвал аяндаа илбэг дэлбэг бялхдаг. Гадаа жавар тачигнавч зууханд гал дүрлцэж гэр дүүрэн хөгжилдсэн энэ шөнийг тоглон гүйл. Маргааш шинэ өглөө өгөхдөд настнаа зорин цолохоор бүгд хөдлөнө. Нарам мандлаа,
Тал нутгийн нар гэгээ цацруулсаар шинэ өдөр авчирлаа. Балжин ямгаа бүтдгөө хоёр эрд золгох үр хүүхдээ хүлэн сууга. Удахгүй тэд золгоцгоно. She had.